За, hello, hello everybody, аймар сонин заяа, аймар сонин. Тэгээ нэг Craftsman аймар төстэй Minecraft Bedrock шиг тоглоом өнөөдөр би татсан, сая жоохон тоглосон. Тэгээд тоглосон харуулъя. За, hello, hello. Сая орсон чинь аймар сонин харагдаад байгаа. Уул Bedrock шиг байхгүй юу? Тэгээд би эхлээд юу яагаад аргалаад мэдэхгүй, одоо болсон байх. Одоо болсон байх аа. Ямар ч аймар бүр аймар бүр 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 тэ бүр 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 аймар адилхан. Зарим юунууд нь л өөр болохоос бүр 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 ёо бүр аймар гоё. Би хөлөө хөдлөөд чинь тийм хөлөө нааш цас болгоод хөдлөөч чинь. Энэ seed нь одоо ямар seed гэдэг бол? Энэ Happy Ghast аймар гоё шүү дээ. Би гэхдээ унаж үзэж байгаагүй л тэгтэл хөрөх. Болж гин үү? Йоо, тэр бүр аймар адилхан. Энэ баруун дээд буланг биш ээ, тэр дээд буланг харж байгаа аймар адилхан. Bedrock дээр. Оо. Окей. Би нөгөө нэг энд байшин барих гэж ирсэн. Тэгээд би байшингаа барьчхаад тэгээд гарсан. Хөлбөрч өглөө. Би бас өөртөө хэдэн зэвсэг нэмсэн. Hey, sorry boys and girls. Йоо, энэ maze бүр аймар гоё харагдаж байгаа. За. Оо. Фу. Хэ хэ өндөр өндөр. Boys and girls. За, чи нана байж. Таарч. Эдрийн нэг нь гасагдлаа. Одоо дахиад сүүлийн биш ээ. Тийм, дахиад нэгийг. Оо. Minecraft on always on top. Йоо. Энэ bread бол би өөр хорон тэгээд бүр ийшээ явж байхад биш тэгж байхад нэг юу гарч ирсэн. Юу лээ? Ажиг бачка. Юу? Энэ ихтэй аймар гоё харагдаж байгаа. Тэгээ Play Store юм уу эсвэл App Store-оос Minecraft биш Craftsman Deluxe гэж хайгаад мэдэхгүй ямар ч App Store дээр бол болохгүй магадгүй. Ер нь нөгөө нэг юун дээр болдог. Play Store дээр хангалттай болдог шүү. Йоо, энэ сүхээ барьж гүйж байгаа аймар гоё. Тэгсэн зохион энэ одоо энэ ч зогч авах нар. Оо. Тэгээ саяны үзсэн нөгөө нэг та нарын үзсэн Block Strike-ийн хагийн бичлэгийг би сайн оруулж байж. Одоо би respawn point. За, явлаа. Би тэгээд ер нь суугаа болохоор keep inventory асаадаг. Асаахгүй л амар суугүй. 150 108 хоног л hardcore дээр амьдарч ирсэн. 100 хоног. 7 хоногийн дотор л 100 хэдэн хоног хүрч ирсэн. Тэгсээр нэ би ихэнх цагаа ер нь тий. Ихэнх цагаа би vlogs Бүр жоохныхоо зургийг За, сая ороод ирлээ ээж. Тий. What? Гүйж байгаа гараад ирдэг ноц. Яг бодож ирсэн шүү дээ. Yeah. Оо, энэ ямар гоё харагдав. Авдрын инээ олигтой юм байна уу? Flint. Flint дээр юу гоё юм. Unbreaking gold. За, хэрэггүй. Хэдэн блокийг л авчиад явъя дөө. Блок авч явна. Би нөгөө нэг тий доороо блок хийгээд үсрээд яваад тэрийг хагас ухас л хийж чаддаг. Гадна хийж чадахгүй л тий. Тэр зүгээр тий хагас ухас. Жоохон тэмүүг болсон байдлаар хийж юм уу? Мэндийн гэдэг болохоор манай чивч миний энэ манад өгөхгүй. Йоо, сэлэм харалтаа аймар гоё. Хайдаа тэр ингээд дэлгэц биш ээ. Нөгөө нэг тэнгэр харангуут аймар гоё. Shader-тэй юм шиг. Bedrock edition юм шиг. Би бамбаг үлдчихэж. За, надад бамбай хэрэггүй дээ. Надад бүр энэ чанттай Netherite Armor бига та нар өдгөө яах вэ? За яах. Өөрөглөөс. Netherrack. Баахан цэцэг байна, ус байна. Ихтэй жоохон ганц гэм нь ер нь бол ус аймар халаадаг бас юу яа.